Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын гэмт хэрэг харт тамхитай тэмцэх албанаас харт тамхи мансууруулах бодисын эргэлтийн талаар 2019 оны илтгэлээ гаргажээ. Илтгэлд дэлхийд дахин 35 сая хүн харт тамхи мансууруулах бодисын хэрэглэнээс үүдэн өвчлөлөөр өвдөж, яаралтай тусламж шаардлагатайгаас гадна 53 сая хүн өвчин намдагч, опиод, 11 сая хүн тарилгаар хэрэглэдэг харт тамхи мансууруулах бодисын тогтмол хэрэглэгч болоод байгаа бөгөөд үүнээс 1.4 сая хүн нь доох, 5.6 сая хүн нь гепатит С-тэй гэсэн тоо баримтыг илтгэлдээ онцолжээ. Эдгээр тоо баримт өмнөх жилүүдэд хийсэн судалгаан дээр үндэслээд нэгдсэн үндэсний байгууллагын гэмт хэрэг харт тамхитай тэмцэх албаны дарга. Дэлхийн харт тамхины 2019 оны нөхцөл байдлын талаарх илтгэл нь харт тамхи мансууруулах бодистой холбоотой сорилтуудтай тэмцэхэд тулгарч байгаа бэрхшээл нөхцөл байдлын талаарх ойлголтыг бүрэн өгч мөн хэрэглээ нийлүүлэлтэд тэмцэхэд эрүүгийн хариуцлага болоод эрүүл мэндийн үйлчилгээг баланстай хосолсон арга хэмжээ авах олон улсын хамтын ажиллагааг өргөжүүлэх шаардлагатай байна гэдгийг онцолжээ. Учир нь өнөөдрийн байдлаар өвчин намдагч опиод хэрэглэж байгаа 53 сая хүнийг өмнөх судалгааны тоотой харьцуулахад 56% өссөн. Эдгээр хэрэглэгчдээс 29 сая нь героин, опиум төрлийн мансууруулах бодисыг хэрэглэж байгаа нь өмнөх судалгааны дүнгээс мөн л 50% өссөн үзүүлэлт юм. Тэгвэл опиод төрлийн мансууруулах бодис нь хүний эрүүл мэндэд хамгийн хор уршигтай сөргөн нөлөөллийг үзүүлсээр байгаа бөгөөд нийтдээ 11 сая хүн тарилгаар хэрэглэдэг харт тамхи мансууруулах бодисыг тогтмол хэрэглэж тэдний талаас илүү хувийн гепатит С, 8 хэрэглэгч тутмын нэг нь доохтой болох нь тогтогдожээ. Тэгвэл өнгөрсөн 2017 онд Global Burden of the Disease олон улсын хүрээлэнгээс хийсэн судалгаагаар тухайн жилд мансууруулах бодисын хэрэглээтэй холбоотойгоор 585 мянган хүн амнаас алдсан бөгөөд тэдгээр хүмүүсийн талаас илүү хувь нь гепатит С-ийн хүндрэлтэй байжээ. Тэгвэл манай улсын хувьд өнгөрсөн 2018 онд харт тамхи мансууруулах бодистой холбоотой 199 гэмт хэрэгт 402 хүн холбогдсон шалгагдсан бөгөөд энэ нь 2017 оны тоо мэдээллээс тодорхой хувиар өссөн үзүүлэлт юм. Харин 2019 оны эхний хагас жилийн байдлаар улсын хэмжээнд 96 гэмт хэрэгт 188 хүн холбогдсон шалгагдаж байна. Энэ нь урд оны муутай харьцуулахад гэмт хэрэг 7.3% буюу 7.1-жээр холбогдогчид 1.1% буюу 2.1-жээр өссөн үзүүлэлт юм. Нийт холбогдогчдын 87.2% нь буюу 164 нь эрэгтэй, 13.8% нь буюу 24 нь эмэгтэй байсан бол 86% нь 19-аас 35 насны залуучууд, 4.7% нь буюу 9 насан туршаагүй хүн байжээ. Гэмт хэрэгт холбогдогчдын 54.2% нь эрхэлсэн тодорхой ажилгүй бол боловсролын байдлаар нь үзвэл 67.5% нь бүрэн дунд, 23.4% нь дээд, 6.3% нь бүрэн бус дунд, 1% нь тусгай дунд боловсролтой байжээ. Үүсэт байгаа нөхцөл байдалтай холбоотойгоор өнгөрсөн 2017 онд мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисын хууль бус эргэлттэй тэмцэх үндэсний хөтөлбөрийг баталсан бөгөөд хөтөлбөрийн хүрээнд мансууруулах юм сэтгцэд нөлөөтэй бодисын эргэлтэнд хяналт тавих хуулийн хэрэгжилтийг хангах, энэхүү бодисын хор хөнөөдлөөс хүн амын эрүүл мэнд, удмын цаг хамгаалах, дээрх бодисын хууль бус эргэлтээс олсон мөнгөөр санхүүжүүлж болзошгүй үндэстэн давсан зохио байгуулалтаа гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх, талсан зогсоох, илрүүлэх ажлыг нэгдсэн бодлого, удирдлага зохио байгуулалтаагаар ханган хэрэгжүүлэх юм. 2017 он Монгол Улсын засгийн газрын 77 дугаар тогтоолоор батлагдсан мансууруулах сэтгцэд нөлөөт бодисын хууль бус эргэлттэй тэмцэх үндэсний хөтөлбөр. Энэ эхний 1-р шат үндсэндээ хэрэгжиж 2019 онд хэрэгжиж дуусч байна. Уг хөтөлбөр маань 4 жилийн хугацаатай хэрэгжинэ. Тэгэхээр бид эхний үе шатанд хийж хэрэгжүүлсэн үйл ажиллагаа үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтэн дээр дунд хугацааны үнэлгээ хөндлөнгийн байгууллагаар хийх гэж захиалга өгсөн байгаа. Тэгэхээр бас тэр үнэлгээнд дээрээс тодорхой бас өвдөн гэвэл бас танилж болох ба. Бидний зүгээс бол энэ хөтөлбөрийн хөтөлбөр батлагдсанаас хойш хөтөлбөрийн хүрээнд бас нэлээдгүй болон ажил хийж гүйцэтгэлээ. Эхний ээлжинд бол цагдаагийн болон шүүхийн шинжилгээний байгууллагын төрлийн гэмт хэрэгтэй тэмцэхэд хэрэглэх техник тоног төхөөрөмжийг сайжруулах ажлууд хийгдсэн. Цагдаагийн ерөнхий газар болон шүүхийн шинжилгээний үндэсний хүрээлэнд шаардлагатай бүх л техник тоног төхөөрөмжийг 2018 онд авч өгсөн байгаа. Үүнээс гадна үнэтэй зэрэгцээгээр цагдаагийн байгууллагын болон бусад холбогдох байгууллагын албаагч нарыг чад орчуулах сургалтууд бол үе шаттай хийгдэж байна. Одоо ч гэсэн үргэлжлээд явж байна. Энэ төрлийн гэмт хэрэгтэй тэмцэх чигүүрэг бүхий байгууллагууд, цагдаагийн ерөнхий газар болон бусад холбогдох шүүхийн шинжилгээний гайлын байгууллагууд энэ албаагч нарыг сургахын хажуугаар яаралтай төрийн тусламж эмч нар, сургуулийн нийгмийн ажилтнууд, эрүүлжүүлэх байрны эмч нар болон бусад холбогдох төрийн албан хаагчдыг бол бас нийлэлдгүй сурах ажлууд хийсэн.
За үүнээс гадна олон нийтэд бас олон нийтийн энэ төрлийн одоо гэмтэрэг болон хар тамхи мансууруулах байцаа хор уршигыг таниулах олон нийтийн мэдлэг ойлголтыг нэмэгдүүлэх ажлуудыг бас шат дараатай хийлээ. Гэхдээ энэ төрлийн гэмтэрэг өөрөө онцлог учраас бас бусад гэмтэргээс урчин сэргийлэх ажлууд бас арай өөр байдаг. Тийм учраас бид бас олон улсын сайн туршлагуудыг судалсны үндсэн дээр ер нь хор уршигыг таниулах, энэ хор уршигыг таниулахдаа эрүүл мэндэд учруулж байгаа хор уршиг болон одоо хууль таниулах, одоо хэрэг энэ төрлийн гэмтэрэгт холбогдвол одоо хуулиар хүлээх хариуцлагыг таниулах маягаар бид бас ажлуудыг хийж байна. За тэгээд эдгээр ажлуудаас гадна холбогдох байгууллагууд хяналт шалгалтыг бол нэлээд өндөрчүүлсэн. Энэ шалгалтын ажлуудыг хуурийн болон гэмтийн байдлаар хийж байна. Одоо цагдаагийн ерөнхий газар болон бус холбогдох газруудтай хамтраад хяналт шалгалтын ажлыг нэлээд үр дүнтэй хийж байна. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор бас одоо гэмтэргийн илрүүлэлт бол тодорхой хэмжээгээр нэмэгдсэн байж байгаа. Мөн хэрэглэгчдэд одоо хэрэглэгчдийг энэ төрлийн бодисоос одоо хамааралтай одоо байхыг болиулах тэ донтогч нарт одоо зориулсан бас зөвлөгөө өгөх, эмчилгээний одоо төрлийг сайжруулах талаар сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвтэй бид бас хамтарч ажиллаж байна. Сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвд бид хэрэглэгч донтогч нар болон одоо хэрэгцээ шаардлагатай хүмүүст зориулсан тусламж үйлчилгээний утас болон төвийг 9802 дугаартай утас ажиллаж байгаа. Энэ утсанд одоо хандсанаар одоо эмнэлгийн тусламж үйлчилгээ авах болон одоо шаардлагатай зөвлөгөөгөө бас авч болно. Сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төв дээр төв ажиллаж байгаа. Энд одоо очиж бас тодорхой эмчилгээ хийх бол нээлттэй. Ийм ажлуудыг бол их нээлжтэй хийдэг. Хар тамхи мансууруулах бодистой холбоотой гэмтэрэгт холбогдсон хүмүүсийн насны байдлыг аваад үзэхэд 80 гаруй хувь нь 18-аас 35 насныхан байдаг. Энэ нь залуучууд бие биеэ даган дуурайх, цахим сүлжээд энэ талаарх мэдээлэл хяналтгүй засагдах зэрэг нь манай улсад хар тамхи мансууруулах бодистой холбоотой гэмтэргийн тоос нэмэгдэхэд нөлөөлж байна. За 2019 оны 9 сарын байдлаар улсын хэмжээнд нийт 181 хэрэгт 315 хүн холбогдсон шалгагдж байна. За энэ тоон үзүүлэлтийг одоо урд оны мөн үеийнхтэй харьцуулж үзэхэд бол тоон үзүүлэлт бол өссөн. За жилийн эцсээр бол энэ оны гэмтэргийн тоо бол мөхсөн хандлагатай гарах шин байдалтай байна. Цагдаагийн байгууллага тэр дундаа цагдаагийн ерөнхий газрын хар тамхитай тэмцэх газраас бол энэ төрлийн гэмтэрэгтэй тэмцэх урьдчилан сэргийлэх чиглэлээр бол тодорхой ажил арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байна. За энэ ялангуяа энэ төрлийн гэмтэргийг илрүүлэх тийм ээ таслан зогсоох чиглэлээр бол шатараатай ажлыг бол зохион байгуулсаар байна. За яг цагдаагийн ерөнхий газрын хар тамхитай тэмцэх газар бол яг энэ төрлийн гэмтэрэгтэй тэмцэх илрүүлэх чиглэлийн хэд хэдэн тоног төхөөрөмжийг бол авч одоо үйл ажиллагаанд ашиглаж байна. За мөн орон нутгийн цагдаагийн газар хэлтсүүдэд бол за таргет ID гэх нэршилтэй мансууруулах сэтгцэл нөлөөд бодис мөн эсхийг тогтоодог ийм багжийг бол орон нутаг бүх аймгийн цагдаагийн газар хэлтсүүдэд бол хөргүүлээд байгаа. За тухайн багжийн тусламжтайгаар за юу нь үл мэдэгдэх альва бодис эд зүйлтэй төлөвөөс үл хамааран шингэн байна уу хатуу байна уу те төлөвөөс үл хамааран тухайн эд зүйл одоо бодис нь хар тамхины төрлийн бодис уу биш үү гэдгийг газар дээр шинжлэх боломжтой болсон байна. Тэгэхээр энэ төрлийн гэмтэртэй тэмцэх илрүүлэхэд бол цагдаагийн байгууллага бол тодорхой хэмжээний бол техник технологиор бол бүрэн хангагдсан үйл ажиллагаанд ашиглаа явж байна гэсэн үг. Ганцхан жишээ дурдахад өнгөрсөн 2019 оны 9-р сарын 6-наас 7 жилчгчийн цагдаа ерөнхий газрын хар тамхитай тэмцэх газраас Баянгол Чингэлтэй дүрийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулдаг 2 шөнийн цэгийн газарт ээлжээлтэй хяналт шалгалтын ажлыг зохион байгуулжээ. Шалгалтаар нийт 87 иргэнд мансууруулах бодис илрүүлдэг тест тавьж шалгахад 24 иргэн хар тамхи хэрэглэсэн болон тогтогдожээ. Эдгээр 24 иргэнээс 5 нь өөрийн биедээ мансууруулах бодис хадгалж байсан болгон тогтогдож, тус цэгийн газарт хэрэг бүртгэлтийн хэрэгнээ шалгалтын ажиллагааг үргэлжлүүлж байна. Мөн 2019 оны 8-р сарын 30-нд Баянзүрх дүүргийн дугаар хорооны нутаг дэвсгэрт 30 орчим насны эрэгтэй эмэгтэй 2 хүн нас орсон байна гэх дуудлагын дагуу шалгалт явуулахад мансууруулах сэтгцэд нөлөөд бодис хэрэглэлүүд илэрсэн бөгөөд хэргийг үргэлжлүүлэн шалгаж байгаа юм байна. Урьдчилсан байдлаар 2 иргэн хар тамхи хэтрүүлэг хэрэглэсний улмаас нас барсан байж болзошгүй хэмээн үзэж байна.
За шалгалтын явцад бол нийт 87 иргэнд тест тавьж ямар нэгэн бодис хэрэгэлсэн эсхийг шалгахад бол 24 иргэн тодорхой төрлийн мансууруулах сэтгцэд нөлөөт бодис бол хэрэгэлсэн болох нь тогтоогдсон. За эдгээр 24 иргэнээсээ 5 иргэн өөрийн биедээ харт амхны төрлийн бодис бол хадгалж байсан. За ийм учраас энэ 5 иргэнд бол холбогдуулан хэрэг хүртгэлтийн хэрэгнээ шалгалтын ажиллагааг бол явуулж байна. За мөн одоо хэрэгэлсэн этгээдүүдэд холбогдуулан зөрчлийн хэрэг нээж шалгалтын ажиллагаа хийж байна. Саяны явагдсан хяналт шалгалтаар мансууруулах сэтгцэд нөлөөт бодис хэрэгэлсэн хүмүүс дотор бол 2 холбооны бүгдийн аймагт Герман улсын иргэн байсан. За тухайн 2 иргэн бол тэр цаг үед тухайн бааранд DJ хийж исэн гэсэн ийм байдалтай байгаа. За уг баар цэнгэний газрыг ажиллуулж исэн иргэн өөрөө 2016 онд бол мансууруулах ийм сэтгцэд нөлөөт бодисын хууль бус эргэлттэй холбоотой гэмтэргээр шүүхээр ял шийтгэгдэж 6 сарын баримтлах ял шийтгэгдсэн этгээд байсан. За мөн одоо хяналт шалгалт явагдаж байгаа үед тухайн этгээдийг шалгахад мөн одоо харт амхны төрлийн бодис хэрэгэлсэн байсан. Цагдаагийн байгууллагад 2 эрэгтэй эмэгтэй 2 хүн нас орсон байна гэсэн дуудлага мэдээлэл ирсэн. За энэ дуудлага мэдээллийн дагуу цагдаагийн албаагчид бол очиж хяналт шалгалтыг бол явуулсан байгаа. Энэхүү иргэн бол Баян Зөвхөн дүүргийн нутаг дэвсгэрт гарсан байгаа. За хяналт шалгалтын явцад бол урьдчилсан байдлаар тухайн 2 иргэн мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисын хэтрүүлэн хэрэглээний улмаас нас барсан байж болцсошгүй нөхцөл байдал бол тогтоогдож байна. За гэвч шүүх шинжилгээний үндэсний хүрээлэнд бол шинжилгээ хийгдэж байна. Шүүх шинжилгээний үндэсний хүрээлэнгийн одоо дүгнэлт эцэслэн гараагүй байгаа учраас бид нар бол одоо яг эцсийн байдлаар бол үхлийн шалтгааныг бол хэлэх боломжгүй байна. За гэвч хэргийн газрын үзлэгээр мансууруулах сэтгцэд нөлөөт бодисын төрөлөө болон мансууруулах сэтгцэд нөлөөт бодисыг гар аргаар боловсруулахад ашигласан байж болцсошгүй эд зүйлүүд бол хураагдсан байна. Харт тамхи мансууруулах бодистой холбоотой гэмтрэгт холбогдсон этгээдүүдийн судалгаанаас харахад тэдний тал орчим хувь нь дотоодоос олж авсан бодисыг хэрэглэдэг бол тал орчим хувь нь гадны улс орнуудаас оруулж ирсэн бодисуудыг хэрэглэдэг болон тогтогдожээ. Тухайлбал Хятад, Орос болоод Зүүн Өмнөд Азийн орнуудаас амфетамин, метамфетамины төрлийн болоод мансууруулах хурамгалын гаралтай бодисыг Монгол улсын хилээр хууль бусаар нэвтрүүлэхийг завдсан, зарж борлуулсан гэмтрэг зөрчлийн тоо ихсгүүлжээ. Цагдаа хил гайлын байгууллагаас ирүүлсэн мэдээлэлээс үзэхэд Хятадаас ихэвчлэн амфетамин, метамфетамины төрлийн мөс болоод мансууруулах хурамгалын гаралтай шавар буюу хашиш, Орос улбаны усаас сэтгцэд нөлөөд анденте зэрэг юм хууль бусаар нийлүүлэх болжээ. Монгол улсын гайлын ерхий газар бол үндэсний аюулын байдлын тухай хууль тогтоомж, гайлын тухай хуулийн дагуу хүлээсэн чиг үүрэгтэй. За эдгээрийн нэгэнд бол энэ мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисыг улсын хилээр хууль бусаар нэвтрүүлэх гэмтэрхтэй тэмцэх. Энэ чиг үүргийг хэрэгжүүлж ажилладаг. За эрх зүйн хувьд бол гайлын байгууллага, гайлын улсын байцаагч бол хил дээр одоо харт тамхи мансууруулах бодис хууль бусаар нэвтрүүлэхэд завдсан ийм гэмтэргийн шинжтэй үйлдэл илрүүлсэн тохиолдолд бол эрүүгийн хуулийн дагуу хойшлуулах ажиллагаа явуулаад прокурорын хяналтанд дор харьяаллын дагуу хууль сахиулах бус байгууллага руу шилжүүлдэг. За нөгөө төвөр зөрчлийн тухай хууль тогтоомжийн дагуу мөн одоо тухайн одоо бодисыг хэрэгэлсэн за тэдгээрийг одоо үйлдвэрлэх, бэлтгэхэд одоо ашиглагддаг багаж хэрэгсэл эд зүйлийг бас хууль бусаар нэвтрүүлэх эргэлтэнд бас хяналт тавьж ажилладаг. Зөрчлийн хууль тогтоомжийн дагуу бас шийдвэрлэдэг. За өнөө хүртэл одоо сүүлийн 2 жилийн байдлаар 2018, 2019 оны байдлаар Монголын гайлын байгууллага бол одоо улсын хилээр харт тамхи мансууруулах бодис хууль бусаар нэвтрүүлэх гэмтэргийг илрүүлэх чиглэлд бол одоо зөвхөн ангаараа бус хууль сахиулах чиг үүргийн бусад байгууллагуудтай цагдаа тагнуулын байгууллагуудтай бол хамтын ажиллагааны хөтөлбөр төлөвлөгөө гаргаж ажиллаж байна. За үүний үр дүнд бол 2018 онд одоо нийтдээ 142 г одоо
мансууруулах төрлийн бодисууд. За мөн LST бол 54 одоо тун гэж ярьдаг, хүн тун гэж ярьдаг. Нийтдээ одоо 10 холбогдогчтой, үүнээс одоо нэг гадаадын иргэнтэй. Нийтдээ 15 тохиолдлыг бол 2018 онд илрүүлсэн байдгийг. Эдгээр одоо ингээд тоо хэмжээ 145 г гэдэг харьцангуй бага юм шиг сонсогдож байгаа боловч энийг бол одоо нэг хүн тэрлэх тунгаар нь за одоо хар зах зээл дээр борлуулж байгаа үнийн нөнгөөр наваад үзэх юм бол бага биш тоо. За 2019 он гарснаас хойш бол одоо энэ арга хэмжээ тасралтгүй үргэлж явагдаж байгаа. 2019 оны эхний 9 сарын байдлаар бол гайлын байгууллага одоо өөрсдийн үндсэн чиг үүргийнхээ хүрээнд за мөн одоо бусад хууль сахиулах байгууллагуудтай хамтарсан ажиллагааны үр дүнд нийтдээ нэг за 10 холбогдогчтой за үүнээс нэг нь гадаад улсын иргэн нийтдээ 8 тохиолдлыг бол илрүүлсэн байж байгаа. За эдгээр одоо ажиллагааны үр дүнд нийтдээ мөс буюу метамфетамин 754 г өөрөөр хэлбэл одоо нэг хил орчим за мемэ гэж ярьдаг хүчтэй үйлчлэгээтэй одоо сэтгцнэлүүд бодсон. Энэ 648 г. За гашиш гэж ярьдаг. Канабисын төрлийн бас л хамгийн хүчтэй үйлчлэгээтэй бодисуудын нэг. Үүнийг бол одоо 300 гаруй грамм хагасл орчим. За мөн төлөвлөлт одоо LSD за хашиш бид 300 г ярьчлаа. Хашиш 3 кг юм биш. 3 кг гаруй. Одоо соронд гадаад улсаас хууль бусаар нийлүүлэх зарцсан ийм одоо хөдөлгөөнийг бас илрүүлж хуулийн байгууллага руу шийдвэрлсэн байгаа. Мансууруулах бодис дондох гэдэг нь тухайн хүн хар тамхиг дахин давтан ямар ч ангаахын шалтгаангүйгээр хэрэглэх, мөн хэрэглээд түүний эрүүл мэндэд сөрөг байдлаар нөлөөлөхийг хилдэг юм байна. Харин хар тамхиг дахин давтан хэрэглэх нь согтруулах ундааны нэгэн адилаар донтуулж хамаарал үүсгэдэг бөгөөд энэхүү донтолт нь тухайн хүнд хор хохирол учруулж байсан ч хар тамхиг үргэлжлүүлэн хэрэглэх хүчтэй хүслийг бий болгодог байна. Хар тамхин донтсон хүн энэ хэрэглээг зогсоохыг оролдох үедээ өөрийгөө өвчтэй гэдгийг мэдэрдэг. Энэхүү өвчнөө согтруулах ундааны нэгэн адилаар хүнд шаардсан мэд сэтгэлийг дөрүүлдэг бөгөөд үүнийг сэтгцэн эрүүл мэндийн салбарынхан хар тамхины шаардлагат хам шинжгэж үздэг байна. Манай сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвд хоёр чиглэлээр үндсэндээ мансуурлын асуудал сандж байгаа. Нэгдүгээрт нь амбулатороор шүүх экспертизээр, хоёр дахь нь болохоор хэвтэж шимжлүүлэхээр. За үндсэндээ жилдээ 1000 гаруй одоо экспертиз орж байгаа. За экспертиз хийгдэж байгаа. Тэрний үндсэндээ нэг 100 орчим хувь нь бол яг мансуурлалтай холбоотой, бараг 10% нь бол мансуурлалтай холбоотой хүмүүс одоо экспертизээр орж байгаа. Гэхдээ орж байгаа шалтгаан маань бол юу вэ нөхөөр нэг нь мансуурлалынхаа тухай хуулиараа одоо зөөвөрлсөн, тээвэрлсэн, хадгалсан, борлуулсан, хэрэгэлсэн бүх тохиолдолд зохимжийг хариуцлага тооцдог учраас цагдаагийн байгууллагад баригдаад ирэнгүүтээ маад бол тогтоолынхаа дагуу энэ хүний сэтгцэн байдлыг шалгуулах ийм одоо бүрэлдэхүүн эмч комисс томилогдоод шинжилгээ хийдэг байгаа. За үндсэндээ 100 орчим одоо амбулаторийн үйлчлэгийн маань за бараг л одоо 80-90 орчим хувь нь бол яг одоо хадгалсан тээвэрлсэнтэй холбоотой одоо үйлчлэгүүд бол хийгдэж байгаа. За багахан хувь нь бол яг хэрэгэлсэн одоо эмгэгтэй байж болцсохгүй хүмүүс төр бол шинжилгээ хийгдэж байгаа. За үндсэндээ яг шинжилгээгээр эмгэгтэй байгаа нь тодорхой болоод олон давтан хэрэглээтэй түүнээс хамааралтай болсон хүмүүс бол шууд стационарт хэвтэж өмчлүүлж байгаа. За хэвтэж өмчлүүлж байгаа хүмүүсийн хувьд бол үндсэндээ за манай донтолтын тасаг 25 ордоо тасаг ажиллаж байгаа. Тэнд бол арх одоо мансуурлын асуудалтай хүмүүс хэвтэж эмчлүүлдэг. Ер нь бол мансууруулах зэрэгэлтэй холбоотойгоор одоо жишээ нь сэтгцэн эмгэгүүд үүсэх боломжтой тий. Сэтгэл готрол, айдас төгшөр, солиорл үүсгэр нойргүүдэл тий. Ерөөсөө энэ бүх эмгэгүүдийн бас суурь нь болж өгдөг. Дээрээс нь ер нь бол одоо энэ мансууруулах гэдэг хүний уурга тархинд болон бусад эрхтнүүдэд бол нөлөөлдөг тий. Уурга тархинд нөлөөснөр бол хүний тэр сэтгэн бодох, танин мэдэх чадваруудад бол нөлөөлдөг. Юмны зөв буруу гэдгийг эргэцүүлж тунгааж ойлгох энэ үндсэн одоо тархины энэ танин мэдэх үйл ажиллагаанд сөргөөр нөлөөлдөг. За цаашлаад биеийн эмгэгүүд гэх юм бол мансууруулах бодис эрхлэлтэй холбоотой сүрье, тий, бэлгийн замаар дамжих алдар төвчин, бусад одоо элэг дотор эртнүүдийн архаг эмгэгүүд үүсэх, тий, цусны даралт, одоо даралт ихсэх, цус харавах маш олон зүрхний шигдээс гээд ерөөсөө энэ архаг эмгэгүүдийн бол суурь нь болж өгчээдэг. Дээрээс нь бусад эмгэгт өртөх эрсдлийн бол
нэмэгдүүлээд өгчдөг те. Тэгэхээр нөгөө мансууруулах бодисынхоо яг хараат байдалд ороод тэр бодисгоор амьдрч чадахгүй болоод эхлэхээр нөгөө хүний маань бол зорилго чиглэлтэй амьдрах, ажиллах те одоо гэр бүлдээ гүйцэтгэх, нийгэмдээ гүйцэтгэх, хамт олон дотроо гүйцэтгэх тэр үүрэгт нь бол сөргөөр нөлөөлөд ирэхээр маш их гадуурхагддаг те. Тэгээд ажил төрөлгүй болдог. Тэгээд одоо эдийн засгийн хувьд те хуулийн асуудал үүснэ. Бүх хүний амьдралын тэр өргөн хүрээнд намарсан бүх хэсэгт нь нөлөөлдөг учраас бол бусад нэмгээс тэрүүгээр ялгаатай байдаг. Тийм учраас бол одоо бусдаас айж ичж амьдрантай, бусдаас нуугдаж амьдрна гэдэг бол энэ хүний хувьд л хэцүү те. Дээрээс нь тэгээд хууль энэтэй байгууллагууд ингээд ирэх юм бол одоо хоригдох гэх асуудлууд үүсээд ирэхээр бол энэ зөвхөн одоо мансууруулах бодис хэрэглэх гэдэг энэ асуудал маань цаашлаад ийм их өргөн хүрээг амарсан хүний амьдралын бүхий л хэсэгт бол нөлөөгөө үзүүлдэг гэдгийг бол хүн ойлгох хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр тэр нэг 6 цангийн зорилгоор гэдэг нь бол өнгөн талдаа харагдаж байгаа тэр бол хуурамч зүйл юм аа тий. Тэрний чинь цаана бол маш том асуудал үүсдэг гэдгийг бол залуучууд маань тий иргэд маань бас ойлгож бие бинийгээ энэс хамгаалахад өрчсөн сэргийлэхэд танин мэдүүлэхэд бол хувь нэмрээ оруулж байх хэрэгтэй ойлгож бодож байна. Монгол улсад анх удаа сэтгцэн эрүүл мэндийн чиглэлээр 24 цагийн турш зөвлөгөө мэдээлэл өгөх 1800-2000 утсыг албан ёсоор ажиллуулж эхлээд баггүй хугацаа өнгөрөж байна. Энэхүү тусгай утсыг ажиллуулж эхэлснээр мансууруулах бодис хар тамхины хэрэглээтэй тэмцэх, донтолтоос урьдчилан сэргийлэхэд чухал нөлөө үзүүлдэг эрүүл мэндийн боловсрол олгоход чухал ажил бүгдэлтэй. Мөн сэтгэлээр унсан ч хаана хандаж зөвлөгөө авахаа мэдэхгүй байгаа иргэд мэрэгжлийн үнээс зөвлөгөө тусламж авах боломжтой. Үнэ зэрэгцээ утсыг нэн ажиллуулснаар уур бухимдал, нойргодол, стресстэй, сэтгэл зүйн ямар нэгэн асуудалтай хүмүүс гадны хөгжингөө орнуудтай адил утсаараа шууд мэдээлэл авах боломжтой болж байгаа юм. Хууль зүйн яам, эрүүл мэндийн яамны хамтарсан төслийн шугам одоо нэгц уцаа л да. Яг гэвэл өнөөдөр сэтгцэн эрүүл мэндийн асуудал, сэтгц идэвхт ийм бодис мансууруулах бодисын хэрэглээ маш ихссэн байгаа учраас үүнтэй холбоотой одоо иргэдэд сэтгцэн эрүүл мэндийн тусламжийг ойртуулах нэгдүгээрт, хоёрдугаарт одоо сэтгцэн эрүүл мэндийн боловсролыг олгох энэ зорилгоор энэ утсыг одоо нээсэн байгаа. За хар тамхи мансууруулах бодисын талаар ер нь бол ойлголт маш бага байгаа. Өөрөө нэлээд хаагдмал сэдв шүү дээ. Хэрэгэлдэг одоо нэг спонсорлдог хүмүүс нь бол нэлээд нууц байдалтай байдаг учраас ерөнхийдөө энэ талаар ойлголт бол бага байдаг. Яг хэрэглээтэй донцсон хүмүүсийн хувьд бол ялцч одоо ямар одоо тусламж үйлчлэг авах вэ гэдэг дээрээс үндэслээд одоо хаана хандхаа мэдэхгүй байгаа тохиолдолд одоо манай энэ утсыг интернетээс хайж олж аваад одоо ярьдаг одоо мэдээлэл авдаг юм байгаа. Ер нь бол мансууруулах бодис сэтгц нөлөөтэй байцыг хэрэгэлдэг архин дондох эмэгтэй хүмүүс маань өөртөө маш их юм хаалттай байдаг хүмүүс л дээ. Ер нь өөртөө донцсон гэж хизээч үздэг. Одоо сүүлийн үед бас дэлгэцийн дом байна. Одоо энэ газ мөрчдөг. Тийм учраас энэ хүмүүсийн өөртөө ярахаас илүү арга ирнэ илүү холбогддог. Энэ хүмүүст бол хамгийн одоо анхны эхний тусламжийг бол одоо манай донтол судлалын одоо клиник төрж хандахыг донтолтын эмч нарт хандахыг зөвлөдгөлдөө. Мансууруулах бодис хүнд ямар нөлөө үзүүлдэг вэ? Тус бодис нь сэтгцэн эрүүл мэндийн хувьд мансууруулах бодис тархинд нөлөөснөөр хэрэгэлсэн хүн цочромтгой гутранг байдалтай болдог бол зарим бодисууд хүнийг сэрдэмтгий, ухаан саран самуурамтгай болгодог. Харин биеийн эрүүл мэндийн хувьд хар тамхиг ямар замаар хэрэглэж мансуурснаас үүдэн гарна. Хар тамхиг татаж хэрэглэх нь амьсгалын зам болоод уушгид хор хөнөөл учруулдаг. Харин тарж хэрэглэх нь халдвар тарах нөхцөлийг бий болгодог. Героин мэтийн хар тамхиг биедээ тарих замаар хэрэглэдэг. Тарьдаг хар тамхиг хэрэглэдэг хүмүүс нь зүү тариураа хуваалцдаг. Мөн хар тамхи хэрэглэгчид нь замбраагүй бэлгийн харьцаанд ордог зэрэгс болж доох зэрэг халдвар төвчний яг тээгж болж өрдөг. Харин санхүүгийн хувьд хар тамхинд мөнгө их зарцуулагддаг. Хар тамхиг хэрэглэдэг хүмүүсийн хэвчтэн орлогын их үүсвэр маш багатай байдаг. Тиймээс хар тамхины мансуурал нь эзэндээ ядуурлыг авч ирдэг. Харин хууль эрх зүйн хувьд хар тамхиар мансуурдаг хүмүүс түүнийг олж авахын тулд гэмт хэрэгт оролцдог. Ихэнх тохиолдолд хар тамхины мансууралт нь гэмт хэрэг хийх нөхцөлийг бүрдүүлдэг бөгөөд наацхан гэр орноос хулгай хийж хэрэгцээг хангахаа шунлыг байнга өдөөж байдаг байна. Монгол улсад гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл үзүүлж байна.